16-гийн 7 дээр үндсүүлэн 16-гийн 7 бол их ойлгомжтой байгаа шүү дээ танд юм гэж нэ. Төрөөс үн төлбөргүй байна л гэж ингэж заас. Хувийн хвшил ажиллаж болно л гэж зааж байгаа. А түүнээс хувийн хвшил тийм одоо өндөр одоо баг энэ олон улсын том ихтэйд сургуулиудад одоо суралцах хэмжээний мөнгөөр баг боловсролыг олгож байгаа шүү дээ. Энэ бол үнэн шүү дээ. Тэр энэ чиглэлээр ер нь та нар минь ямар арга хэмжээ авч ажиллаж ядаж тэр хувийн хвшлийн сургуулиудтайгаа хамтарч ажиллаж одоо хилцсэн юм байна уу гэж ингэж асууж байгаа нь. А тэр энэ дээр хувийн хвшлийг ажилуулж болно. Маа хувийн хвшлийг ажилуулахдаа төрийн тэр үн төлбөргүй байх зарчмыг баримталж дэмжиж ажиллана л гэж ингэж л зааж байгаа. Ингэж ойлгохдохоор байна. За, тодорхойлолт нь тодорхой хариу. Амьдны юм. Гэшин хариулъя. Боловсролын ерхий хуулиар хувийн сургуулиудын удирдлага зохион байгуулалтад эцэг эхийн оролцоог бас нэлээн тусгаж өгч байгаа. Сургуулийн удирдлагын зөвлөлд эцэг эх одоо сургуулийн хувийн сургуулийн зардлыг хянаж шатны байгууллагуудад хандаж хянуулах одоо гомдол тавих асуудлаа шийдвүлэх ийм эрхтэй болж байгаа шүү. Тэгэхээр бас тал талын оролцоог бид нэр энэ хувийн хвшлийнхэнтэйгээ болон эцэг эхчүүдтэй боловсролын салбарын бусад оролцогч талуудтай бол ярьж шийдэж байгаа. Энэ хууль дээр бол тодорхой эцэг эхийн үүрэг бас тэр дотор ороод явцсан байгаа шүү хамгаа гэж тий. Альчин намын баярсайхан гэж шүү. Асуулт